Муу юм уу? Одоо зогсож байгаа. Тэгэхээр аа жоохон. Чи тэр цаашаа гэдэг нэ. Өөр хүүхдийнхаа сайныг хүсэж, өрөө насныхаа холдыг хүсэж яваа. Наад зүгээр тийм. Хөнгө жоохон доош. Одоо Наад чи одоо би. Тэр хадаг наашаа. Сая тийш дүүгээ авах. За, тэгэхээр би 1970 75 онд энд ганц бие залуу энд ирж орлогын эгчээс биш бараг хүн таньдаггүй шахуу байсан. За, тэгээд тэрнээс хойш бол сайн хань ижилтэй болж, сайн хад муутай болж, тэрнээсээ болж одоо өнөөдөр ийм нэр тогтохоогүй хэмжээний өнөр өтгөн ийм одоо нэг өрөө танихгүй өнөр өрөөг танихгүй баян гэгчээр ийм сайхан өнөр өтгөн ийм хоёр талын одоо хүмүүс болж өнөөдөр миний хань миний таван хүүхдийн эх болж алдар тэхийн од нь авлаа. Энд бол би их их баяртай байна. За, энэ алдар тэхийн од нь авах асуудал бидний амьдралын өөдрөг байгаа асуудал бол миний хоёр талын ах дүүгийн одоо энд хайр ивээл, а миний хоёр талын хоёр хөгшчүүдийн хайр ивээл гэж ингэж бид хоёр бол цаг цаг ямар гэж бодож ингэж явдаг. За, миний хань бол цаанаа эгч дүү гурвуулаа. За, би бол эгч дүү хоёр хоёулаа. А төрсөн талаасаа бол эгч ах дүү хоёр ийм учиртай. За, миний энэ дотор бол одоо төрсөн ээжийн дүү Нагац эгч Хорлоо байж байна. За, мөн тэний гэр бүлийн хүн Дэнзээ ах байна. За, миний аавын төрсөн ахынх нь хүүхэд Бачулуун эгч байна. За, Бачулуун эгчийн гэр бүлийн хүн Батуйг ах байж байна. За, миний хань тэрэнд бол миний ээжийнх нь эгчээс гарсан хамгийн том одоо энд байгаагийн хувьд бол хамгийн том Нанжи эгч энд сууж байна. За, тэрний хань ижил болох Тулгаа ах энд сууж байна. За, дараагаар нь бол Оюудаа байна. Оюудагийн одоо хань ижил Жагаа. А мөн төрсөн дүү нь Баяраа тэнд сууж байгаа. За, Баяраагийн хүүхдүүдтэйгээ хамт, за мөн тэгийн ээжийнх нь магас талын төрөл Доржгочоо гэр бүлийнхээ хамт сууж байна. Ингээд одоо бид нар үр хүүхэд өнөр өтгөн ийм одоо бараг нэгэ нэрлж хэлэхээргүй шахуу ийм их өнөр өтгөн сайхан ийм аж амьдарч байгаа явдал бол би хоёр талынхаа ах дүүтэй ингэж холбож үздэг гэж ингэж давтан хэлмээр байна. За, тэгээд өнөөдөр би юу ярих гэж байна гэхээр зэрэг хамгийн гол нь өнөөдөр нэгдүгээр бүх дэлхийн эмэгтэйчүүдийн мартын 8-ны өдөр. За, мартын 8-ны энэ баярын өдрийг тохиолдуулаад энд туран цугласан миний хань ижлийн энэ баярт бидний энэ баярт туран цугласан хоёр талынхаа ахан дүүс. За, мөн цаана байгаа одоо энд газрын холоос болоо өөрийнх нь ажил төрлөөс болоод ирж чадаагүй байгаа хөгшин буурлуудаа хоёр талынхаа хөгшин буурлууд мөн ирж чадаагүй ах дүү нар, за тэгээд та нөхдөд нь одоо эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөж энэ ирж байгаа усан мөсөн тахиа жилдээ ажлын өндөр амжилт гаргаж өвчин зовлонгүй эрүүл энх байж элэг бүтэн ийм амьдрахын сайхан ерөөлийг бол дэвшүүлээд энэгээр буюу бас энэ өөрийнхөө хань ижил байхыг хүсэж байна. За, энэ чинь Аа, тэрээрээ бас сайн болтугай. Тэгээд та нар одоо зүгээр ууж идэх юу яацгаа. Одоо энэ чинь бид нар ах дүүтэйгээ үндсэндээ юу яагаад энэ нэг жаахан юмыг бол өнөөдөр хуваагаад идээд ингээд ханыхаа энэ баяр, за тэгээд энэ эмэгтэйчүүдийнхээ баяр, энэ нийт эмэгтэйчүүд бас баяр хүргэе гэж бодож байна. Өнөөдөр бол зөвхөн бид хэдийнх биш, бас эмэгтэй хүмүүсийн баяр учраас энэ бүх эгчүүдэд, ялангуяа эмэгтэй охидуудад баяр хүргэе гэж бодож байна. Тэгээд урдаа байгаа аягатай цайнаа аваад уугаад мөн хүм идэж ууж байгаа маягтай харагдаж. Тий, идэж ууцгаа. Тэгэхээр бол зүгээр нэг хуралдаар сууж байгаа юм шиг тийм тариатай байх юм бол наа чи онцгой алдаад хийдэг юм.. Тийм юм байна. Нэр нь Ер нь жоохон алдаатай хэлж болохгүй шүү, сая хулгайг анхааруулсан алдчих байна. Тэгээ хоол идцгаа. За, ингээд болгооцгаа гэсэн шиг. Урд талынхаа болгооцгаа. Наа наа. Тийм үү да. Аа, юу? Наа чи уулзахаар би юу хэрэгэл ихтэй зэрэг. Сүү эргүүлээ. Бач нэгч. Энийг Батлистаны цааш. Тэгээд дамжуулаад явж чадахаар зэрэг болно. Тэгээ дандаа одоо энэ хоёр талын төрөл улсууд нэг нэг нь та нар таньдаг мэдэхгүй гэх юм биш. Тэгээд одоо бид нартай ярих, хөөх, захих, занах тийм үг байвал бас хэлнэ ярина үзээ. Энэ бичлэг хийж байгаа энэ хугацаанд бол энийг намжуулаад зогсоолоод хэлийнхээ үгийг хэлээд авах амар шиг. Манай тэр хүүхдүүдийг нэг тавтан аваад ирээд одоо. Тэр нааш юм байна. Тийм, тэр чи. Тийм, за энэ зах энэ дээр ертөнцтэй болоо. Тийм. Тийм, энэ уусаасаа зүсээд одоо бүр энийг та тараагаад юу яамаар байна? Та бүр энийг тараагаад Ус ямар дараагийн Одоо дараагийн энэ тэр гэх юм бол энэ чинь угаасаа бид өчигдөр ажилчтай тийм ажилчтай хэлээ. Тэгэхээр хараг таалуу над амаг гэж байна. Яг бодъё. Оо, аав аав нэг юм. Аа, энийг Ясыг бол та саяха өрөөхнүүдээ урд урдахаа тогтооцсон бол чи наашагаа өлзий. Ахын дүү чи тэгээд энэгээр наашагаа юул. Гоо чи л сууж байгаа чи босч хэрэггүй. Аа, за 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 наашагаа. Энэ тоно, энэ дээр тоно. Одоо энэ Оо, тэр өмчийг сайхан байгаад. Бүгдээрээ амаа хөтөс буцаад. Ямар их уусгаад нэр. Тэр миний хүү юу яа? Арай тийм юм байна. Мөнгө сайн. Юма мума гэж нэг нэг яриад байна. Ер нь хурцсан юм жилч. Уг нь одоо энэ сайхан дөрвөл юм төлн хамаг яа хэд байсан чи ингээд тэрийг аваад явж нэг гоё юм шүү. Гэхдээ тэр нь шүү дээ. Ингэж ямар хүн мөнгө ш. Тэгж байгаа нэг нь Энэ шиг одоо энэ бол их хамгийн сайхан зүгээр юм байна. Аваад явж байна. Энэ нэг дөрөв Очоо наашагаа суу миний. Наашагаа яваасаа. тэрийг харж ямар тийм юм. Тэр юу вэ? Тэр аваа ууснаа хүмүүс Тэгээд уусны тэрийн эзэн нэг юм яриа. Аа за. Аа тэгээд Мах. Ханжаа ханжаа. Манжа бас. Тэр чи чи яаж Гочоо тэр цаанаа угач тэр мах шүднээс идэж. За за. Гочоо шүдний дээжс мэжээс аваагүй шинэ. Шүлснээс дээшээс авчид урд урд махнаас нь аваа. Энэ нөгөө юу нэг юм уу? Хэнээс гуйж байгаа юм. 군등아사 한강보다 Наадахаас Ийш хамаагүй наац. Тэгээд чимээгүй суугаад Дууга дууга. Кино зураг авчих. Кино зураг авчих. Кино зураг авчих. Ямар дуу авах вэ? Тэгээ нэг дуу авах. Хоол. Тэгээд Үгүй зүтгүүр ингэж хөө. Тэгээд одоо яриад өөрөөр хоорондоо юу яагаад тэр хамаагүй тэр. Гэхдээ харин би ямаа самнахаар ирсэн чинь одоо болоогүй гэхээр буцахаас яа. 5 сарын 1 бүрчээж ирэх хасгаа юу. Харин. Харин тэгэхээр чинь юм жилбэр элдв их цастай хийтэн гэж. Буцаас одоо хийтэн гэж гадгаар. Одоо энэ дээш шилүүлэгдэр үүтэн бөгөөд манай тэгээд. Дээш шилүүлэгдэх юм бууц байх зүгээр цагаан юу? Цагаан. Одоо чинь усны их болов гэж. Газар цагаан. Тэгээд одоо энэ хачиг босох юм уу? Ус нь 90.1 усаар гацгаагаад унах. Аа ус нь ширнэ. Ус хачиг юм дээ. Энэ дээрээ маш их байгаа байлгүй. Харин их цасан байх. Газар уу. Морь таман жахан гэлцээ. Дээр Цаа дүүцч чинь бүр мал явах байна гэж. Мөрний мал. Оо энэ Аа. Чанга. Энэ одоо мал мах гэж байна уу? Мал мах та нараас ноогдсоноор авна. Тэр нодноо гарч байна чи бүтчихсэн. Яг буцаж Чүм хараа буцаад ирсэн. Энэ авах газар байхгүй мал мах их авах газар байхгүй. Тэр явандаа авна авна. Тэр авахгүй. Суулган суулган Манайхна мал энэ жил одоо харьцаа маш бүтэхгүй. Манган залуугаа шиг хийж байна. Ээж ярьтан ярьсан. Хоорондоо тавтай ярьцгаа. Манган залуу хүрээд нэг манайхандаа суул суул Аль яг ирээд ирээ. Ярихгүй ч өөр. Шүкаг би ингэсэн ган тогтцохыг сайн сураг гэж байгаа хүрээд тэр ган тогтцох нэг гэж мал. Гэж. Гэхдээ харин тийм одоо чинь тэгээд наашгаа явна гэж бас амаргүй болжээ. Амаргүй Амаргүй. Энэ хоёрын нас хэрэггүй энэ Тийм бай. Манайхна баригаад Энэ хуйган нэг залуу тэнд. Хуйган залуу тэнд байгаа. Тулг байдаг бай. Тулг нэг юм чамайг Тэгсэн. Тулга чинь ноцтой гүйгээд ирсэн байт юм байна. Энэ энэ Баатарын чинь авга цацралгүй гэдэг юм байна. Цацралгүй гэдэг чинь талаа жаахан эвгүй оруулах гэдэг та. Яг Ман баат ч хүргэжгээд ирлээ гайгүй болдог. Там ирлээ. Энэ чинь юу юу Тийм оруулж байдаг юм хүн. Ирлээ гэж. Дороо сүмийн төвөөс лам Ээж тум түлж Шүүгч байдаг малны тэмцэг. Энэ Одоо гоё болж байна. Энэ татдаг залуу чинь тэр Ээж тэгээд энэ үйл яав? Их ядуу гайгүй юу? Тийм юу. Аа Гайгүй. гайгүй юу? Оо. Тасны одоо туу явж болохгүй. Тэр өдөр болгон нөхөр хурааж ясан байна. Энэ ахаа чинь өдөр болгон нөхөр хурааж. Та бүр тэр дээрээс шилүүлгээ. Шилүүлгээ. Аа. Шилүүлгээ өдөр болгон хурааж ясан. Ятгах газаргүй. Яа яа юу яа уу. Одоо яа. За би тэргүй. Ой энэ юм чан чан ой яг шүнэ яа. Чи юу гацсан тэр аав юм юм уу? Дээшээ нь арай жаахан юу н үхрийн хамууртай байсан юм байлгүй. Дээш нь хамууртай. Агуу намнаас цасан юм. Цасны арай нэмгэн. Э агуу намнаас наад таг. Ой энэ цасан чинь одоо яа бас хэвгүй болчих. Энэ ч угаасаа энэ дээр нь жаахан салхи гардаг газар л да. Салхиндаа гайгүй байсан байлаа энэ. Тий. Уулын чинь жаргах маргах энэ юу шийдүүд. Манай ай чинь жаргах. Энэ хавар яаж Оо танаас дайрах. Манай жаргах тэгээд Энэ дээр яриа нуваач. Өөснөн хийгээд аваад ирсэн юм. Үгүй тэр. Одоо энэ заказаар хийгээд цуц. Доор одоо зүгрэл энэ Панч. байсан. Үрдэнэ хийж өгдөг. Сагаа. 내 자신이 내 자가연 걔나 эренчин үйлчлээ. Аа энд үү? Аа би зүгээр нэг бага орон мазан юутай нэг баталсан гэдэг үйлчлээ. Аа. Тэгээд энэ зачина харуул юм жаа. А доошоо. Аа мад нэлээ шүүлтэрчээ. Энэ чинь байгаа байна уу? Байгаа. Байгаа. Байгаа байгаа. Аа. Байгаа. Цээг нэг оруулаад авчихмаа. Олон хинээтэй газар явж ирж байгаа. Кому цэг хэрэг гэх юм. Харин нураа Манай мó наадахыг чицэн ба харин мó хожуу юм хүч болж ирээ хамаа. Хожуу богцууд хоёр хонууц таваараас Аа. Оо. Хоёр зүгээр юм байна. Хоёр эмэгтэй байна. Хоёр эмэгтэй нэг нь их баг юм байна. Гэхдээ нэг нь санжаатай чацалж. Э тийм харин. Аа. Тэр нь тэгээд яагаад явж өгсөнгүй гэж. Харин тийм наадах Тэгээд юм тунгац. Наадгашаар маань Уяах бид нартай хамт юунсуу явна гэж л аймгүй. Цаашаа яваад. Танай найзуудаа наашаа эргэж явж байгаа. Цаанаасаа наашаа явж байж. Ээ. Ээж би хараад гарчих. Ямар байна? Яг ороо. Наа чи одоо дууны бас явж байгаа л үсттэй. Тийм байна. Энэ тэр одоо ямар харо. Я яа. Хай. Чирээ явна яа. Байггүй. Шилжээ. Шилжээ одоо арай болоогүй тэр чинь 6 сар хүрэх байлгүй. Одоо тэгээд хэд дугаар анги билээ? 8 дугаар анги шүү дээ. Оо тэг. Тий. Тэр нэлээд удажээж ирэх байх. Оо чи На. их хобо? Тий. Чи. Хаас гоо бид нар ирсэн ирнэ. Гэхдээ харин одоо 8 сар гаргаад ирэх болов яах вэ? Гога. Манай чи байл чи. Харин санаад байна ч юу болд юм бэ? Гого чи одоо тэр багаас нэг шинэ шөлмөл юм авчих байна уу? Үгүй тийм өөтэй байгаа болов уу? Харин байж яа. Түн одоо бараг юу яах юм байхгүй гэж хэлэв шүү. Э? Их муу гэж хэллээ. Би ч тэргүүтээ дээд хоёр хүмүүстний туухтай байна уу юу? Махан шүлэн байгаа болов уу гэж би эгчийг тэглэв. Одоо тэр махамч байгаа байх нь байгаа би. Одоо тэр байхгүй бол чи бараг тэр дайдынхаас жаахан хонь бараг манайхаас байгаа болсон юм билээ. Шүлэн зараад. Тэгээ тэнцээс юм авт юмас бол энэ бүр бараг өөцсөн алга гэж. Тийм л би. Харин би одоо мэдчих чамааг л бодож байна. Та нарыг. За. Юу хэжээж байна? Ус авъя гэнэ. Ус уу? За тэгж байна. За тэгээд тэгээд Одоо чих суха бэлтгэл сургэнэ. Одоо миний 그 낮을 이렇게 миний 그 낮을 ма хариуцлагыг сайн ажил хүртөө юужопт сайхан хүрт. Одоо ээж аавын дүртэй сайхан аргаад өсгөөд ийм ярианы мастаа таргада. Одоо ажил амьдууд ажил хэвчээ. Одоо хүн болгоно дорвон дээр юм хажааж амьдрах юм бол энэ ийм болчихмаа. Юу л болсон тал биш. Одоо ахаар хуяа тав тав усачихна. Аваад ичихсэн. Оо аваад ичихлээ. Давай. Оо гараа захгүй за. Ор ор ор. Буяа. Наад хосуун нутаг олон намар амгуун байх болтугай гэж одоо төсөл тавь сууж байна. Одоо 80 хэд хөдлөө одоо. Одоо энэ бараг унтах буудаж байна. Одоо яаж та нарыг их зоо албаж Чухам нуур амгуулан болох нугас амгуулан гэж яадаг. Квэд одоо олон түмэн төвхнээ сайхан болохдоор тэрний тав. Тэр сайхан олон кино хэсэг хүртээд олон кино буй буйлаад сайхан жиргэж явах болтугай гэдэг хүсэл тавьж байна. Та юм уу? За тэрээрээ л отооших болтугай тэрийг бичээд явна. Күүдэн сайхан чихмжүүлнэ. Худал хэлдэг хэл худал хэлэхгүй худгаа хахачихгүй. Тэгвэл юм хөлддөг ч юм уу юм л кэж суруудаа тун болохгүй. Хэлдэг үгэн боловч их сайхан. Яг боловсон. Боловсон. Ийг жавдэмшгүй. Тэгээ санжаа одоо тавтаа дахиас Санжаа сургамжийн нөхөлт. Санжаа одоо 그래 чи одоо их сайхан бол. Сайхан ба. Миний санжаа. Санжаа энэ дотор миний санжаа бүкэр ихтэй баяр. Аа? Санжаа бүкэр ихтэй. Санжаа бүкэр ихтэй. Аа. Тэдний үхрийн хоёр хөгшин номд оруулж өгсөн. Энэ үүлэн татанхоо хөлтгөө явах юм. Тэр. Доо хайдад газар руу ингээд амир байж байгаа. Энэ одоо тараа тоос юм тавьчих болдог нэг дороо. Одоо ээж аав хоёр чинь ямар ч хэсэг байхгүй шаваа дурдаа жан. Би аавыг чинь одоо тун цэрэг юм явсан модаа тачээ. Нэг айлдууч хонжижаагүй, нэг айлдууч эмжижээгүй. Их дараа минь аргас түүгээл ус аваад цай чанаад түш түүгээд минь данх хариулаад адуу малгигаа адуу малаа бөөгнүүлээд тамаагаа бөөгнүүлээд тэр үед мал ч их байсан. Одоо шинэ биш мал таван хосон мал туун их байсан манай. Нэгдэлд ороход дараа минь ганц хонь 850 толгой хөө ямаа бидний хэмжээ. Жирэн адуулын цаа 14 морины цаа дөрвөн тамаа нэгдсэн хоёр тамаа ачлал заавал гээд хоёрыг бид надад би ачлагдаа байлгаж байгаад өглөө. Нэг нь одоо энэ хашмын дээр аваад энэ төвөрчин Бадамдорж гэдэг юм даа нэг нэг нь энэ хашка юм саваад хоёр хат ийгээд одоо боллоо. Энэ одоо 6 настай морь унаа той хариулж надад чанагсан минь энэ болтой. Хэн Мадаж их өссөн. Хэн төрчтэй чи күжүгар аваад ирж Зургаан настай. Тийм. Би ч нөгөө ийм. Хөдөө дээр одоо бүр ямар ч тийм чулуу дов ган. Тэгээ бууч тэр морин дээрээс морж чаддаггүй. Тэгээ хонь төрчтэй зэрэг мориныхаа цулуураар ингэж бугуул хийгээд. Тэгээ бугуйлаа аваачаад нөгөө хурганыхаа хөзөнд оруулаад. Яг талын юугаар шилээр нэгэ дараа. Ганц сарвалдаад хөөж тарвал. Тэгээд их тавраад явлаа хөл хоор шүүгжээ ашиг татаадаа том өрнө хурдаар ирж 6 8 биш юм аа. Тэгээд 3 сард я бахдуураар татсан болжим цагтаа нөхөх. Тэгж үгүй. Энүүгийн эмээлээ хавцан дийгүүлээд шилээр нь татаад өгч. Тэгсэндээ тэгтэн нөхдөг байж. Баха энэ. Тэгээд аваад иржсэн юм 6 6 орсон. Тийм одоо бараг алгууч. Бараг байхгүй. Одоо авины шалвар авдаг хүн энэ Тийм та олон чүг бас. Энэ хүн шалав миний тамкавад. Эжа тавааро. Таваар болсон боловсон. А хоёр охин мэдэхгүй түнээ зал би мэдэхгүй. Хоёр охин. Хоёр охинд сурлага их сайн биш. Сайн. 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 Тэр манай хэд бол сурлага нь сайн. Сурлага сайн. Их шаардсан мэт. Үе э сүлстэй Харин одоо бүр гайхаж байна. Сонсон юм аа. Одоо нэг бол чим аймгийн төвөөр дөхүүл байна. Өчигдөр тэдний бас тийм санаа хэлж байна. Тэгж. Одоо бидний дагаад яваад байхдаа тэр хоёр хүмүүс нутаг нь ургагүйцшгүй. Тэнд байгаад байхдаа зэрэг одоо бас бараг амьд байгаагүй хоёр нь мэдэгдэхгүй. Ямар байгаа нь мэдэгдэхгүй байна. Тэгээд та. Тэр нь эзгүй шахуу үйлчлээ нэ үйл. Тэгвэл зэрэг одоо энэ яад юм одоо чи бараг тийшээ аваач нүч яанаа. Гэсэн юм ингэж бас тийм л хэлж байна. Тэгээ одоо яах вэ? Нэг бол чим одоо 7 сарын үеэр хүрч ирж тийшээ нь явна уу? Тэгэхээр яг тэр аймгийн төвийн тэр хар нүүрсэн дотор ороо яах вэ? Бас нэг жаахан аймгийн төвийн зах зуухан шиг нэг тийм газар хашаа машаа аваад зогсвол юу? Гого тэр голын хувь талд. Гого тэр 6-ын газар гэдэг одоо ямар юмтай байна? 6 ялаа шумуул. Тэр чинь зунаа зах шумуул ихтэй. Гого өвстэй нутагтай юу? Нутаг байна. Нутгийн хувьд бол байна. Өвсөн өвсөн. Хачих байна уу одоо? Казакууд бараг хоошгоо нүргээд бараг өгч байна. Тэгтээ байна. Одоо казакууд яах вэ? Үгүй казакын нутагт юмсан. Тэгээд би одоо бүр одоо нэрээ үнэхээр бензин шатахуун гээд тэгээ мэдэхгүй. 91 л хэл авахд их хэцүү болоод байна ш. Тэгж байна. Тий. Тэгээд хоёр нүдэн тийм санал хэлж байсан тэрүүгтний өнөө жил би бас нэг дэмжиж эгчтэй тийм юм хэлж байна. Тэгээд тийшээгээ жаахан бараатуул яасан юм. Тэгжээд эгчийч гэсэн ахаахыг гэсэн авахгүй тийш намаатай. Үгүй харин цаадах чинь одоо ямар амттай болж юм. Тэгээ бас би харны үедээ янз бүрийн болоод ингээд яах шиг байна. Үгүй харин нутаг сольж юм яад одоо. Жаахан мутаг солиод тэгээд үсч юм яах болов гэж бас бодно. Э. Э. Тэр аймгийн төвийн наад руу очиад Үгүй одоо энэ мал харин нэг тэд гурван хэмээ над дунд юм гуй мал дээр. Тэр үхэр хоёр чи. Үхэр хоёр бол зогсноо. Тэр хоёр гарын дор амьтан тэр яа. Тий. Одоо километр хац одоо бид ямар өмнөх нь хөөцгөл холбосон юм чи это таа. Одоо хүн санс авах бас чамд хүндэт гихэл байна. Чамааг бодвол тийгэнд машин. Тэгээ харин ярилцж байгаад болъё. Тэгэх юм бол одоо тэр мал хар тарга хүчээ аваагүй байсан дээр нэг 7 сар баярын үеэр өнгөрүүлээд тийшээ авд юм билүү гэсэн шиг юм бас бодож байгаа. Харин одоо ямар юм айд юм. Тий. Цаад чинь намар хүрээд мал эмнэлгийн жирийн жилийн явшдаг юм хүм хийнэ гэсэн бол нэг малын эмнэлгийн хүм юм хэлээ. Тэгээд одоо та нар яах вэ? Эмийн үнийг бид боловсруулж эм хамын гаргана. А тэр малаа нугаадах цэвэрлэх туулга торгох гэх юм бол түүнэ хэлцмэнгийг. Та нараас гаргаж авнаа гэж ингэж хэлж байлаа. Миний нүдэнд бараг надад тэнэшгүй. Аа. Тэр зовоод. Аргагүй одоо тэгэлгүй яах вэ чи 80 гарцсан улсуудыг чинь. Гэхдээ 80 гаруй нүдэн ууддаг Манай буяа чинь тэр баруун миний хачаад өнгөдөр нэм урцан барьсан бол хайчихсан. Тэгсэн дээ. Тэгээ дээр нь гамбирээ буусан болчихсон. Аа. Тэгсэн гэнэ харин. Тийм янз бүр болчих. Цоодол надтай утсаар ярьлаа. Оо тэгвэ. Тий, цоодол одоо би бас ямар байна нөгөө хоёр хөгшин яаж байна гэдэг. Харин би утсаар яриад байлуу тэгээд. Утсаар яриад чамайг бас утсаар ярьж хэлээ наар тавчих тун хэлнээр нэг явахгүй миний хар гэдэг юм надаа наасаар явахгүй хэцүү. Гэхдээ тэр чинь намайг ямар юм тэнэ машинаар ирлээ. Трактороор. Нөө трактороор ирлээ. Трактороор өөрөө барьсан нэр үү? Ва. Тэр цоодол барьсан нэр. Оо. Энэ баадгааг яаж. Аа тэгсэн гэж. Энэ чамд хэрэгтэй. Аа? Чи юм мэднэ. Манай энэ настай хөгшин хүмүүнд их сайн. Тэр ямар учиртай энэ хөгшчүүд их сайн харин. Тийм ээ. Тий.